Энэ миний хүүхэндээ бол их 17 жилийн шинэ тэжээлийг юм. 17 жилийн шинэ тэжээл болж байна. Хамгийн гол нь өнөхөд. Тэгээд бүхэл бие зүйний шинэ тэжээлийн элементүүд бүр байна. Би И-гээс эхлээд би Ш хүртэл бүр байна. Тэгээд одоо гай май шүн үс мөсөнд шинэ тэжээл өгөх, нүдэнд шинэ тэжээл өгөх бүр байна. Бүхэл 17 жилийн шинэ тэжээлийн элемент болоод байна. Канаданы биш ингээд яна. 100 гаруй жилийн түүхтэй болж байгаа. Нэрт бүтээгдэхүүн юм. Ийм олон одоо нэр тэмдгийн одоо ийм тэмдэг бүр байна гэсэн үг. Тэгэхээр ийм тэмдгнүүд байгуул одоо чанарын баталгаатай амар төвшин гэсэн үг. Тэгээд бүх дэлхийгээр их мэдэрдэг ийм бие оржнууд гэсэн үг. Тэгэхээр хүүхэндээ шидэ ийм нүдний шим тэжээлийн элементээс уулуулж байна. Энэ бүр шар тэрэгэн дотор байна. Уучаа. Би өөртөө бол ясны энэ антаронг ус болоод энэ ясны гаяг болж байна. Тэгэхээр бас үснийхээ болж байна. Үсний шим тэжээлийн хоёрын яс өөртөө ууж байна. Тэгэхээр өөртөө нүднийхээ ууж байна. Манай хоёрын ууж байгаа юмнууд. 明天还有图形大象猴子。 Тийм үү. 很多形状。 Өнөр нь гоё. Энэ доторхын хөлбөр нь янз янзын хөлбөртэй, амьтны хөлбөртэй. Тэгээд амтны их гоё гэнэ, бөөн гоё жимсний амт гарна гэнэ. Хагас наадах шар тэрэгнээс аваарай.